2011 онд Солонгост ажиллах хүсэлтэд иргэд ердөө 3 өдрийн дотор 5000 орчим бүртгэгдсэн дүн мэдээ байгаамаа. Энэ нь хөдөлмөрийн насны залуус ихээр хамрагдаж байсныг харуулж байгаа юм. Улмаар 2012 онд 2500 орчим хүн, 2013 онд 1900, 2014 онд 1300, 2015 онд 1200 иргэн ажиллах хүчээр илгээгдэж байжээ. Хөдөлмөрийн яам одоо тусдаа гараад тийм ээ нийгмийн амгалан хөдөлмөрийн яам гэж байж байгаа. Хөдөлмөрийн яам одоо үйл ажиллагааг дангаараа явуулах болсон. За эндээс бол хөдөлмөрийн яам дангаараа одоо нэгсэнд төрийн байгууллагаар дамжуулж Солонгос руу ажиллах хүчлэх ажлыг бол зохион байгуулж эхэлсэн. За эннээс хойш бол ерөнхийдөө жилд ойролцоогоор нэг 2000-аас ер нь бол жилийн жилд багасч байгаа л да. Тэгээд нийтлэн жилийн хувьд хэм бол 1200 орчим иргэн бүгдээр Солонгос улсыг зорж хөдөлмөрлөхээр зорьсон байж байгаа. Харин энэ оны хувьд өмнө жилүүдээс илүү хүн хамрагдах магадлал өндөр байгааг дүүргийн хөдөлмөрийн мэрэгжилтнүүд онцолж байсан юм. Солонгост гэрээгээр ажиллах иргэд аж үйлдвэрийн салбарт буюу хүндл хөдөлмөр эрхэлсээр байгаа маа. Тэгээ ер нь монголчууд бол яг санамж шигэн дээр аж үйлдвэрийн салбарт ажиллах хүчин илгээнийг заачсан байж байгаа. За тэрний дагуу бол ер нь үйлдвэрүүд төр хөвчлөн хүнд болон хөнгөө үйлдвэр төр очиж хөдөлмөр эрхэлж байгаа. За ер нь цаашдаа бид нар бас хөтэй аж ахуйч гэдэг юм өөр салбар руу ажиллах хүчин илгээх талаар Солонгосын талтаа бол одоо болон төвшин хөдөлмөрийн яамнаас ярилцах тийм төлөвлөгөөтэй явж байгаа. Манай улсын иргэд бүгд найрамдах Солонгос улсын Сөүл, Пусан, Кванжу, Улсан зэрэг 16 хотод ажиллаж байна. Ихэвчлэн тавилгын үйлдвэр цаасан бүтээгдэхүүн, арьс элдэх, бодох үйлдвэр, цахилгаан тоног төхөөрөмж, мотор тээврийн хэрэгсэл, чиргүүл, хагас чиргүүл зэрэг 30 орчим үйлдвэрт ажиллаж байгаа юм.